Бид үндсэн хуулийнхаа үзэл дүрмэлхийн дагуу бол хүний эрхийг дэдэлсэн хүмүүнлэг шударга энэ нийгмийг л одоо байгуулахыг зорж байгаа. За энэ шударга нийгмийг бий болгоход хамгийн чухал зүйл бол одоо шударга хуулийн байгуулгын тогтолцоо, шударга шүүхийн тогтолцоо юу юунаас илүү чухлаа. Ийм учраас шударга шүүхийн тогтолцоог бий болгоход одоо нөлөөлдөг олон хүчин зүйл бий. Үүний дотроос энэ цалин хангамжтай асуудал бол одоо юу юунаас илүү чухлаа гэж үзэж байгаа. Ер нь хуулийн байгуулгын ажилтан албан хаагчид маань бусдын нөлөөнд орохгүй авилгаас ангид шударга ажиллах гол нөхцөл болцоо бол энэ ажиллах төслийг бүрдүүлэх за энэ амжигаа авчих энэ боломжийг нь бас бүрдүүлэх үүрэг бол төрүүлээдэг. Ийм учраас энэ удаагийн төслийн тодорхойлолоор орж иж байгаа энэ санал дээр хуулийн байгуулгын ажилтан албан хаагчдын цалин гин бууруулах асуудал дээр бол одоо нэлээд анхаарч үзэх шаардлага байна гэж үзэж байна. Мэдээж улс орны хэмжээнд эдийн засаг хүнд байгааг бол ойлгож байна. Ингээд танахтаа бол бас тодорхой оруулж ирж байгаа саналд энэ бас үзэж байна л да. Нэг тодорхой их хурлын тогтоолын төсөл орж ирсэн байна. Шүүгчдийн цалингийн тухайд. Энэ дээр бол тогтоолын төслөөр шийдэгч байгаа арга замаар нь бол хороо шүүгчдийг төрийн ТО буюу төрийн өндөр албан тушаалтны зэрэг зандаа түүнтэй адилдах төрийн албан тушаалтны зэрэглэлийг шинжилэн тогтоох тухай гэсэн тогтоолын төсөл байгаа. Энд одоо нэмэлт өөрчлөлт оруулах замаар төрийн өндөр албан тушаалтанд одоо хамааруулан түүнтэй хамтдахын одоо албан тушаалынхын зэрэглэл цалин одоо бууруулахар ингэж тосгсон байна л да. Ингэхээр ер нь бол төрийн өндөр албан тушаалтан гэдэг нь манай бол төрийн маань эрен бетраа зэрэглэл байдаг. Үүнийг тогтоосон юм тогтоол. Гэтэл энэ дээр бол одоо урд өмнө байгаагүй. Энд бол зөвхөн улсын дээд шүүхийн шүүгчд ерөнхий шүүгч, за улсын ерөнхий прокурор байсан бол одоо бүх анхан шатны шүүгчд, давзаалтах шатны шүүхийн шүүгчдэг бол энэ рүү энэхүү одоо төсийн тодорхойлтой албатаар л одоо орж ирж байна л да. Энэ бол одоо энэ дээр бас нийцүүлээд үзэхээр анхан шатны маш шүүгчдэд дүүцүүлсэн энэ ТО 4 гэсэн энэ дээр одоо үндсэн хуулийнхаа цэцэн гишүүдийг бас хамтдаар оруулаад ирсэн байж байгаа. Үндсэн хуулийн цэц маань үндсэн хуульд маань хяналт тавьдаг дээд байгууллага. Гэтэ үүнийхээ шүүгчдэг өшөө доош нь буулгаад анхан шатны шүүгчдэд зэрэгцээгээр цалин хангамжийн одоо тооцож оруулж ирч. Зэрэглэлийг ингэж тогтоож. Энэ бол их цохимжгүй байна гэж бодож байна. Нөгөөтөөр энэ шийдлийг бол олох хэрэгтэй л дээ мэдээж. Энэ дээр бол энэ иймэрхүү төрийн өмдөр албан тушаалтныхаа энэ тогтоолд зэрэглэлийг тогтоосон энэ тогтоолд өөрчлөлт оруулах замаар биш. Одоо байгаа төр их хурлынхаа тогтоолд өөрчлөлт оруулах замаар 2-3 одоо бас хувилбараар бас байж болох юм. Тэр нь бол одоо байгаа тогтоосон их хурлын тогтоол байгаа тийм ээ. Шүүгчдийн цалин тогтоосон. Үүн дээр тодорхой хуваар өөрчлөлт явах юм боломж байна. Үгүй бол түүнд одоо шүүхийн тухай шүүхэд хэрэгцсэн байдлын тухай хуулийн 23-2 заасан одоо жил бүр шүүгчийн нэг нэмэгдэл авдаг. Энэ асуудал дээр нь бас харгалзан үзэж ярилцах гэдэг юм уу. Иймэрхүү байдлуудаар шийдэх юм шийдлийн гарцууд юу юунаас илүү чухал аа гэдэг таавд манаас анхаарч үзээрэй гэдэг хэлээ. Нөгөөтгөр энэ төрөний ярьсан энэ шударга энэ хүмүүнлэг нийгмийг байгуулахад бол хүний эрхийн асуудал юу юунаас чухал аа. Би энэ хүний эрхийн комиссын дараа бас ямтарч дараас энийг асуух гэж байгаа юм. За хуулийн байгуулгын асуудал бол цогцоор бол яригддаг. Энэ дотор хүний эрхийн асуудлыг одоо энэ чиглэлээр одоо Монгол улсынхаа хэмжээнд явуулж байгаа үйл ажиллагаа олон улсад олон улсын өмнө хүлээж байгаа үүрэг энэ зүйлийг хэрэгжүүлэх бүрэн боломжтой боломжтой нь одоо бүрэн дүрэн хангагдсан уу? Энэ төсвийн тодтоглолоор орж ирж байгаа энэ асуудлаар энэ зүйл чинь одоо бүрэн хангагдаж явж байгаа юу гэдгийг танаас тодруулан асууя. За ажилла. Маш их баярлалаа Өнгө Баатар гүшүүнд. За хамгийн бага төсвөөр Монгол улсын нутаг дэвсгэр дээр үйл ажиллагаа явуулж байгаа газар бол хүний эрхийн үндэсний комисс. Харамсмаар 15 онд 831 сая төгрөг төсөвлөгдсөн. Гайвалж 788-аар гүйцэтгэлийг хангасан. Бас олон улсын төсөл янз бүрийн юм яагаад нөгөө л бас төрд ажиллаж байгаа нь муухай юмнаас болжлах хуруу хумсаа ингээл атгасаар яваад нэг 50 хэдэн сая төгрөгийн хэмнээд гсэн чинь энэ 16-ны төсөв 748 сая төгрөгөөр батлагдсан. Өнөөдөр бид нар ямар байна вэ гэхдээ зэрэг нийт зардлын 76% нь төсөв. Сая одоо гадаадын харьяатын асуудал байгуулах 15% төсөв, 85% нь үйл ажиллагааны зардал гэж сая бүрүүдэр жишүүн хэллээ шүү дээ. Гэтэл манайх 76% нь цалин, 24% нь үйл ажиллагаа. Зүгээр суух арга байхгүй учраас гадаадын төсөл арга хэмжээгээр би 150-аад сая төгрөгийг
Энэ онд одоод нэг юм аргалаад амьдрч байна. Өөрөөр хэлбэл хөдөө томдлох одоо гомдол, шалгах, судалгаа, нөгөө улсын их хурл жил болгон өгдөг илтгэл энэ бүхнүүдийг харж байгаа хийж байгаа ажил энэ. Цалин сая 7-8 сард амарсан чи цалингийн өг гэж хагаад нэгтлэгээр өгүүлсэн чи би өөрөө хэрэгт орж байна. Нийгмийн даатгалын шимтгэл 2 сая гарын төгрөг. Татвард 2 сая гарын төгрөг төлөхөр болчихгүй. Яахаар татвард байдгийг гэсэн чинь нөгөө бидний хүн амын орлогын албан татвараас авах юм суудагчхаад нөгөө цалиндээ өгч гсэн учраас нөгөө бид нар суудагсан мөнгө нь байхгүй байгаа хөөхгүй. Одоо ийм өртөө сууж байгаа. Одоо дахиад 9 сая төгрөг цалингаас хасагдана гэж байна. За тэр өндөр албан тушаалтан гэвэл бие бах 2 гишүүн байгаа. За бидний одоо хэд ч байдлын дэгхэд цаана яах юм бэ одоо? Хүний эрхийн үндэсний комисс бол яг Монгол улсын нүүрийг дэлхийд тахалж байгаа шүү. Аз номхон далайн бүсийг өнөөдөр толгойж байгаа хүний эрхийн үндэсний комисс. Дэлхийн байгууллагын хаан товчооны гишүү хийж байгаа. Хаач очсон Монголын хүний эрхийн үндэсний комиссийн үйл ажиллагааг дэмжиж туршлага инээтрэй юм яригддаг. Гадаа томжилт нэг төгрөгч төлөвлөөгүй, төсөвлөөгүй. Тэгэл одоо нэггүй энэ байгууллагын удирдлага байгаа учраас зардлыг юм хариуцаад олон улсын хурал цуглаанд ингээд явж байгаа. Тэгэд би одоо бүр яахаа мэдэхгүй байна аа гişüüдээ 27 сая төгрөг асах юм байна. 27 сая төгрөгийн 9 сая нь цалин. 9 сарын саяны цалин. Манай ажилтнууд 20 гаруйхан хүн байдаг. Аргаавараа туслахаа бол одоо би ажилтнуудаараа ээлжилж хийлгэж байна. Уг нь бол номтой юм номоор нь хийгээд төсвөө гүйцээгээд ингээд ажилтгийг ажил бол ажилмаар л байна. Заримдаа ч тэгж хилдэг юм. Эцэст нь тэгэл өөр гарнаас тэрийг нь би хариуцсан ихтэй зэрэг санхүүжилдэхгүй болох таар яхаа аргагүй цогцдог. Тийм учраас энэ 27-ын сая төгрөгийг нэг хасахгүй байх арга байна уу гэж хэлмээр байна. Одоо тэр урдлын төсвийн одоо анх 16-ны төсөв батлагдсан тэр хэмжээгээр яхад би 20 сая төгрөгийн өртөө гарах юм байна. Би нэг юм зөксөөсөн байрны зардлаа бити өгөө энэ төрийн байгууллага учраа олох юм байгаа үз. Баазад мөнгөө болоё. Төрийн байгууллага учраа олох юм байгаа үз. Да бусдын тэгээд өгье л гэдэг ийм л байдлаар явж байгаа. Би бас одоо албаны унаа ундаг 8 7 8 сард нэг ч өдөр машин унаагүй. Өнөөдөр л би анх удаа албаны машин дуудаж онжин дандаа хоёхан машинаар явж байгаа. Гэхдээ иймэрхүүл байна тэгээд та бүхэн мана анхаарч үзээрэй. Дахиад хэлэх зовлон их ус төрийн дутагдал бол Монголын бүх байгууллага төрийн байгууллагууд дээр байгаа. Бүрдүр жигшүүлж ярьж байна. 70 гэдэг хувийг нь цалин, 20 гэдэг хувийг нь бусад урсгал зардалд зарцуулдаг гэж. Энэ үнэ. Ер нь ерөнхийдөө бол 2012 оноос хойшх түвшинд урсгал зардлыг бол барьчихсан байли өнгөрсөн жилүүдэд. Гэхдээ ингэж хэмнэлтийн горимд яваад байхад манай нөгдсөн төсвийн алдагдал маань 4 их найд 397 тэрбум төгрөг болж байна. Энэ 16 оны хүлэгдэж байгаа гүйцэтгэлээр. 2 тэрбум доллар гэсэн үг. Доллар жилжүүлэхээр. 750 сая долларыг нь оны эхний хагас зээлж аваад зарцуулсан. Одоо дахиад энэ төсвийг санхүүжүүлж дуусгахад 1 тэрбум 350 орчим сая долларт тэнцэх хэмжээний буюу 2.7 их найд төгрөгийг үлдэх хугацаанд дахид засгийн газар шинээр нэмж зээл бонд хэлбэрээр босгож санхүүжүүлэх юм гүнд нөхцөл тулсаа. Энэ урсгал зардлуудыг бид нар төсвийн нийт зардлуудыг эренблэх гэж оролдож үтсэн. Хамгийн том зардал маань одоо энэ зээлийн хүү болсон. 17-нд бид нар 1 их найд 47 тэрбумыг 16-нд 17-нд 1.6 их найд 18 онд 2 орчим их найд төгрөг зөвхөн зээлийн хүнд. А зээлийн үйлчилгээгээ бүгдийг нь оруулах юм бол 17 оныхаа нэгдсэн төсөхийн бүх орлогыг зээлийн бүгдийг нь зээлийн үйлчилгээний төлбөртөө зарцуулаад төлж тэлэхэрэггүй ийм нөхцөл байдалд орсон учраас ийм арга хэмжээ авч байгаа. Энэ төсвийн тодтоглыг дагалдуулан барилдуулах улсын хурлын нэг тогтоол өргөн барьсан. Энэ 16 оны төсвийг шин засгийн газар байгуулагдаад 20 гаруйхан оны дотор боловсруулсан учраас магадгүй бас бүрэн гүйцэд төсвийн таналтын бодлогыг явуулж чадаагүй 17 онд дахиад нэмж төсвийн бодлого төсвийн урсгал зардлыг бууруул гарах хэмжээ авахгүй бол хөнжлийнхээ гэрээр хүлээж ийлнэ гэдэг орлого зарлаг хоёр маань тэнцгээ байдсан юм байгаа учраас Б
Пембт орж дарахад баярлалаа. Ямар ч байсан ингээд төсвийн хэмнэлтийн бодлогыг та өөрийнхөө байгууллага дээр аваад явж байгаа юм байна. Пембт орж дарахаас үлгэр аваад бусад бүх төсвийн ерөнхийлэн захирагч, төсвийн ерөнхий менежерүүд ингээд сайн ажилласаа гэж би хүсэж байна. Хоёрдугаарт нэг ийм боломж болгож байгаа Пембт орж дарга. Одоо энэ өртөх хугацаанд бүтцийн өөрчлөлт хийгээд хэмнэж болох бүх зардлыг хийгээд цалинг урсгал зардлыг хооронд нь гүйлгэж санхүүжүүлж болохоор ийм эрх бас төрсөн ерөнхий менежерүүд өгж байгаа. Танд баярлалаа.